Хэрэв та The Godfather, Scarface зэрэг бүтээлүүдийн үнэнч шүтэн эсвэл ер нь гангстер төрлийн кинонд дуртай бол 2013 онд үзэгчдийн хүртээл болсон Солонгосын алдарт найруулагч Пак Хон Жугийн найруулсан New World киног заавал үзэх хэрэгтэй. Мафийн ертөнц дэх эрх мэдлийн төлөөх тэмцлийг цагдаагийн нууц ажиллагаатай хослуулан харуулж, хэн үнэхээр сайн, хэн үнэхээр муу вэ гэсэн асуултыг үзэгчид рүү чиглүүлдэг. Энэ киноны хамгийн хүчтэй тал нь дүрүүдийн итгэл, урвалт, айдас дээр тулгуурласан сэтгэл зүйн дарамтыг үзэгчдэд мэдрүүлж буй хэсгүүд юм. New World кинонд шинэ ертөнц гэх ойлголт нь зүгээр нэг гэмт хэргийн ертөнцийн эрх мэдлийн солигдол бус. Харин хүн өөрийн үнэн төрхөө алдаж буй дотоод өөрчлөлтийн метафор болж харагддаг. Цагдаа ба мафийн оронд хавчуулагдсан дүрүүдээр дамжуулан кино, итгэл, үнэнч байдал, эрх мэдэл хоёрын зааг хэрхэн бүдгэрдгийг харуулж эцэст нь амьд үлдэхийн тулд хүн ямар хүн болж хувирдгийг асуудаг. Түүнчлэн дэгээ, тамхи, цаг, лифт, баригдаж дуусаагүй барилга зэрэг дүрслэлүүдээрээ дамжуулан дүрүүдийн дотоод түгшүүр, эрх мэдлийн дарамт, төөрөгдлийг дүрслэн илэрхийлжээ. Ялангуяа дуусаагүй барилга болон хаалттай орон зай нь шинэ ертөнц рүү шилжиж буй хүмүүсийн тогтворгүй хувь заяа хэзээ ч бүрэн дуусдаггүй урвалтын мөчлөгийг бэлгэдсэн байна. Энэхүү кино нь эрч хүчтэй, олон plot twist үйл явдлуудтай action crime кино юм. Жижиг мэт харагдах зүйлс хожим чухал утга агуулдаг учраас анхааралтай үзэхийг танд зөвлөе. Хэрэв та өрсөлдөөний стратеги, тулаан, цус, нөхөрлөл, мафийн сэдвтэй кинонд дуртай бол энэхүү киног Mizonse сайтын Crime Zone хэсгээс хүлээн авч үзээрэй.